Энэхүү цогц хөтөлбөрийн хүрээнд нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооны дэд ерөнхийлөгч амгалангаар ахлуулсан сургалтын баг Орхон аймагт ажилласан. Уулзалт сургалтын үйл ажиллагаанд нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч Улсын хурлын гишүүн Саран Гэрэл оролцлоо. За би нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгчийн хувьд Орхон аймагт ажиллаж байна. Манай холбоо бол 21 аймаг, 9 дүүрэг, 330 сум, 173 хороондоо салбар зөвлөдөг. Орхон аймгийн маань салбар зөвлөл бол ихэд идэвхтэй сайхан ажилладаг. Өнөөдөр ч гэсэн 30 дугаар их хурлаас гарсан шийдвэртэй холбоотойгоор бид нар хүний эрхийн, шин сэргэлтийн бодлого, авилга, хэд ахуйлаа хэрхэн тэмцэж байгаа, хууль эрх зүйн орчныг нь одоо яаж хангаж байгаа гэд бүх мэдээллүүдээ өгөхөөс гадна эмэгтэйчүүдэд сургалтанд хамруулж аль болох эмэгтэйчүүдийнхээ манлайлалын чиглэлд дэмжлэг үзүүлэхээр ингээд ажиллаж байгаа. За нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбоо өнгөрсөн хугацаанд бол 50 гаруй ажлыг хийсэн. За энэ дотор бол ер нь аль болох одоо би эмэгтэйчүүдэд дэмжих бизнес эрхлэлтийг одоо хэрхэн яаж хөхүүлэн дэмжих вэ гэдэг тал дээр анхаарч ажиллаж байгаа. За ковидтай холбоотойгоор бол тэр болгон салбар зөвлөлүүдээр одоо очиж ажиллаж чадаагүй ч гэсэн бид энэ хугацаанд бас хэд хэдэн дэвшил гаргасан. Тэр нь юу вэ гэвэл одоо эмэгтэй аж ахуйн эрхлэгчдийг дэмжих хууль эрх зүйн орчныг боловсруулахаар олон улсын байгууллагуудтай хамтарч ажиллаад одоо ингээ хуулийн төсөл маань бэлэн болчлоо. Хоёрдугаар 2023 оны одоо нөгөө хөгжлийн төлөвлөгөөнд өрхийн аж ахуйг дэмжих юм заалт оруулж байна. За энэ нь бол одоо та бидний нөгөө манлайлах гээд байгаа, та бидний хүссэн хүлээгээд байгаа өрхийн орлогыг хэрхэн нэмэгдүүлэх чиглэлд нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбоо манлайлж, уриалж, төр засагтайгаа хамтарч одоо бас тодорхой шийдэл гаргаж үр дүнд хүрч ажиллахад бол бас нэмэр болох ийм одоо шийдлүүдийг гаргаад ажиллаж байгаа гэдгийг та бүхэн хэлэхэд таатай байна. Энэ одоо зундаа багтаагаад эмэгтэйчүүдээ Орхон аймгийн Баян-Өндөр Жаргалан цумын эмэгтэйчүүдийн төлөөлөл уулзалтын үйл ажиллагаанд оролцож санал бодлоо илэрхийлснээс гадна 2 өдрийн чадахжуулах хөгжлийн сургалтанд хамрагдсан юм. Өнөөдрийн сургалтанд санамсаргүй байдлаар ингээд өргөдөж суусан. Би болохоор яг энэ номынхын гишүүн. Тэгээ маш гоё сургалт болж байна. Эмэгтэйчүүдийг одоо чадахжуулах гоё сургалт явагдаж байна. За тэгээд энэ сургалтанд ирснээрээ бас нөгөө нэг өөрийнхөө бас яг хийж байгаа ажил дээр тий асуудал одоо бас шийдвэрлэхээр хэмжээний одоо маш гоё арга хэмжээ боллоо. Тэгээд би болохоор яг хуваараа одоо сургалт явуулж байгаа. Маникюрийн сургалт 8 жил одоо яг өөрөө маникюр хийжсэн. Одоо яг сургалт эмэгтэйчүүд рүүгээ чиглэсэн ийм сургалтыг зохион байгуулж байгаа. Тусам эрэгтэй хурлын төлөөлөгчийн эмэгтэй байна. За ерөнхийлөгчийг ирсэн дээр нэг хэд хэдэн санал хэлсэн. За нэгдүгээр ерөнхийдөө бол энэ эмэгтэйчүүдийн одоо байр суурь ер нь бол энэ салбар зөвлөлд ингээд ажиллаж байгаа эмэгтэйчүүдтэй манай энэ салбар зөвлөлийн эмэгтэйчүүдийг эмэгтэйчүүдийн манлайлалын асуудал дээр бас нэлээсээ анхаарч өгөөч. За жишээлбэл эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтэнд эмэгтэйчүүд одоо ингээд зүтгэл ер нь яваад байдаг. Цаана одоо тэр жижиг дунд үйлдвэрлэл, өрхийн үйлдвэрлэл ер нь ямар нэгэн байдлаар энэ үйлдвэрлэл үйлчлэгийг эрхлэх хүсэлтэй байгаа эмэгтэйчүүдэд ер нь санхүүгийн дэмжлэг, энэ хөгжлийн хөтөлбөрүүд ер нь их дутагдж байна. Тэгэхээр энэ хөтөлбөр дээр нэлээд дэмжлэг үзүүлж өгөөч. За дээрэс нь ажлын байрын асуудал байдаг. Ажлын байр эмэгтэйчүүдийн хувьд бол энэ дутагдaltaй асуудал их байна. Эмэгтэйчүүд бид нар хэдийгээр үр хүүхдээ хараад гэртээ ингээд суудаг гэсэн бэ. Бид нар бас цаашдаа өөрийнхөө юм бас хувь нэмэр оруулмаар идэг, эргэс сурмаар идэг, боловсруулмаар идэг. Тэгээд цэцэрлэг сургуулийн асуудал аюу хүндрэлтэй байдаг. Нэг хоёр тэгэхээр бид нар л одоо зээл авах тал дээр аюу асуудал гардаг. Миний хувьд болохоор өнөөдөр би 5 хүүхэдтэй ээж хүн. Манай сүүлийн хоёр баг маань болохоор ой гарантай. Би хэдийгээр ингээд хөдөлмөр эрхлээд ингээд явъя гэдэг бодолч надад нөхөр боломж байдгүй. Би өөрийгөө аюу зоригжуулж ингээд юу яах дуртай. Би одоогор мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвд бас ингээд ноос нодор ангиар сурдаг. Тэргээ хажуугаар хүүхдүүдээ ингээд хүмүүжүүд дараа нь би эргээд төгсөөд ингээд явахдаа би үнэхээр хөдөлмөр эрхлэмээр байдаг. Надад зээл олддоггүй. Орхон аймгийн нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбоо нийт 19 тэргүүлэгч 25 салбар зөвлөлтөөр үйл ажиллагаагаа явуулж байна. Эмэгтэйчүүдийг ажлын байранд дадлагжуулах, сургах, ялангуяа одоо өөрсдийн нөөц боломжууд ажиглаад
гэрээрээ ажиллах боломж олгох, тэр чиглэлээр мэрэгшүүлэх чиглэлээр мэрэгшүүлэх ажил оюутал байх юм уу, талх нарийн бод байх юм уу, одоо бусад энэ гар урлал байх юм уу, энэ чиглэлээр эмэгтэйчүүдийг хэрхэн яаж мэрэгшүүлж ажлын байраар хангах вэ? Нөгөө талдаа энэ бизнесээ эрхлэх, санхүүгийн их усрээр хэрхэн нэмжих вэ гэдэг дээр бол төр засгийн бодлого болоод энэ асуудал яригдчихэж байна л та. За энэ хүрээнд Орхон аймгийн эмэгтэйчүүдийг хэрхэн чадваржуулах талаар нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн албаа, за Орхон аймгийн салбар зөвлөл бол бас тодорхой бодлого урьж ажиллаж байгаа гэдэг хэлхэн зүйтэй. Монгол Ардын нам сая 30 дахь хурлаараа бол шин зууны дэвшилтэд бодлогыг одоо тунхагласан намын одоо мөрийн хөтөлбөр бол шинжилсэн баталсан. Үүнтэй холбогдуулан одоо улс аймаг улс орон хэмжээнд одоо аймаг сумдын хэмжээнд одоо удирдах ажил тухайн одоо орон нутгийн удирдах ажилтнуудын чадахжуулах мөн одоо энэ социал демократ үзүүл баримтлалыг одоо эрчимтэй одоо танилцуулах зорилго хүрээнд манай Орхон аймагт бол нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбооноос зохион байгуулсан одоо 2 өдрийн удирдах ажилтны нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбооны одоо удирдах ажилтнуудыг чадахжуулах юм цогц хөтөлбөр 2 өдөр одоо амжилттай сайхан зохион байгуулагдаж дуслаа. Орхон аймгийн нийт хүн амын 51%-ийг эмэгтэйчүүд эзэлдэг. Иймээс эмэгтэйчүүдийн нийгмийн асуудлыг шийдэх, хөдөлмөр эрхлэлийг дэмжих, тэдний эдийн засгийн хараат бус байдлыг дэмжих зорилгоор аймгийн нийгмийн арчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооноос үе шаттай арга хэмжээг зохион байгуулж, эмэгтэйчүүдээс гарсан саналыг шат шатны байгууллагад уламжлах, тэднийг чадваржуулах, сургах, мэрэгшүүлэх ажлыг зохион байгуулахаар төлөвлөж байна.